За энэ дөрөв тэгээд зүгээр л нусгаанууд. Манай Якуза нартай оролцолцоод дууссныг санаж байгаа. Тэгээд манай гурав тус тус тоглохоор явна. Тус тус тоглохоор явна. Тэгээд чин чин бодлон тийм болохоор амар олон юм цуглуулад зүгээр л сааж ин хөөе. Нэг гай манай хүний хөзрийг харсан ч зүгээр манай хүн хамаг мөнгөө авна. Зан чин Сакамото нэгэн тогштой үлдээд тэр тогшоороо хожино. Хожино. Ямар зүгээр хожино. Улаан булгаад хожино. Тэгээд манай лүү энэ Якуза чинь лүү чанаар хамгаалж үлээсэн байна. Тэгээд тэгэл нэг хамгаалж мамгаалаад тусгай мусгай гэд байдаг юм байна л да. Одоо болохоор нэг Якуза нартай буруу гараар үзэж байгаа юм байлээ. Тэгээд тэн их мөнгө олсон бэ гэтэл Сакамотогийн баг мэдээч хамгийн их мөнгийг олсон байдаг. Тэгээд ингэж бардаад ахад өөр тоглоом тоглохоор бол ингээд тойр зуугаад хөзрөөрөө хүний тоонд тойруулж өгнө. Тэгээд Жокертэй үлдсэн тоглоомс хасагдана. Би тоглож байгаагүй. Зүгээр тайлбарлсан чинь зүгээр тайлбарчлаа даа. Тэгээд Жокерыг нь албаар авах гээд байдیں۔ нэг ай. Тэгээд Сакамотогийн юмыг яагаад авах гэсэн чинь Жокертойгоо мангар хүчтэй таад. Тэгээд Жокертойгоо сэлчүүл явах уу? Тэгээд багийнх нь хүмүүс нь та яагаад цэцэрлэгийн хүүхдүүдтэй тоглож байгаа юм шиг харж байна гэсэн чинь та нар буудахгүй юу? Нэг гараа алдахыг хүсэхгүй байна уу? Наа чинь буудвал дэлбэрээ шүү гэж хэлснээр ухаанаа ашиглаж амьд үлдэж чаддаг. Тэгээд манай хамтраад зүгээр нөгөө чинь зүгээр хөзрөөр нь нүцэглээд аяална. Манай энэ ажилчнаар орохоор шийднэ. Нэг гайуд байсан да. Яг энэ буг нь үхээгүй. Өмнөх анги дээр алдсан гэж утсан ч үхээгүй. Тэгээд бүгдээрээ л манай хэдийг алахыг хүсэж байгаа л та. Бүгдийн та хэдийг ингэж ална шүү гэж яргалаа тавьчихсан. Яргалаа тавьчихсан. Амар яргалаа тавьчихсан. Аха, амар гац тэнийг юм уу? Ингэж яргалдаг хүн байд юм гэж хэлмээр байгаа зү. Нөгөө дөрвийн юу эхэлнэ. Энэ бол зүгээр амар их хүн болсон заяа. Энэ бүр амар их. Энэ бол баг хүн. Энэ 36 хүн болсон. Манай ордерын хэдийг алхаар төлөвлөж байна. Тэгээд энэ хөрийг зүгээр ингээд энэ хөрийг л онилоод байгаа юм шиг л. Буган толгойд үг айгүй гэж хэлээ гэж. Тэгээд манай хэд юу гэж энэ алах хүмүүсийг чинь загшаалт хүй гэд өгнө. Тэн дээр нь Нагума Сакамото хоёр нэмэгдээд орсон байдаг. Тийм ээ. Маш амар. Энэ бүдүүгээ яаж яргалах вэ? Хөөе. Энэ чинь амар гай юм шүү. Хөөе. Энэ чинь зүгээр нэг бүдүүн гай шууд л алсан гэж хэлдэг юм да. Энэ гай зүгээр амар баг хүн алсан байж. Зүгээр л цуглаж байдаг гэсэн үг. Манай ТV-м байж байгаад энэ гай зүгээр амар хашгирч өгч гинэ. Энэ дэрэл саадал. Дэрэл саадал. Тэгэл энэ анги дуусч гин. Тэгээд яаж дараагийн анги зүгээр хийж байгаа guys. Bye.